За тэгэхээр энэ хуулийг бол үзэл баримтлалынх нь хувьд дэмжиж байгаа. Энэ бол яг харахгүй одоо олон жил бидний хүсэн хүлээлээс хууль байгаа. Ер нь эрүүл мэндийн бараг хуулиудаас суур хууль гэж яг хэлж болохоор. Гэхдээ энэ одоо батлагдах гэж байгаа хууль бол ерөнхийдөө тийм их яг ач холбогдол багтай юм их хит ерөнхийдөө ийм хууль болчихсон байгаа. Би яг ерөнхий хууль болцсон байна гэж хэлж байна гэхээр нөгөө санхүүжилтийн тогтолцооны талаар одоо тийм тодорхой зүйлүүд бас их ороогүй байгаа. Нийгмийн эрүүл мэндийн ажилтны хөдөлмөрийг одоо яаж үнэлэх юм, яаж урамшуулах юм гэдэг асуудлууд жоохон тодорхой бас байна уу гэж харж байгаа. Тэгэхээр ер нь энэ хууль бол одоо ялангуяа энэ иргэдийн эрүүл мэндийн асуудлын орчны бохирдолтой холбоотойгоор бараг үндэсний аюулгүй байдлын одоо салшгүй юм хэсэг болчиход байгаа. Тийм учраас энэ эхний асуудал дээр үндэсний аюулгүй байдлын тухай хууль гэж бас оруулж өгсөн га. Тэгэд ажлын хэсэг бол нэлээд л зовх шиг боллоо. Одоо энэ хууль чинь эхнээсээ ийм зөв сайн бичээд оруулж ирэх хэрэгтэй. Сүүлийн үед энэ хуулиуд бол маш чанаргүй орж ирж байна. Орж ирсэн хуулийн орж ирсэн хойно яамныхан засах юм, орж ирсэн хойно ажлын хэсэг дээр ирээмэрэмлэлд 60-70 санал гэдэг чинь энэ бол эхнээсээ л маш өчр дутагдaltaй орж ирсэн л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр цаашдаа хуйлууд ийм замбраагүй орж ирэхийг одоо болимоор байна. Ерөөсөө яг таг орж ирээл ажлын хэсгтэр тодорхой хэн саналууд одоо шийддэг болмоор байна. За сүүлийн үед бол энэ Монгол улсад зүрх судасны өвчлөл бол үнэхээр нэгдүгээрт байгаа. За хавдрын өвчлөл, халдвар тусчингээд ер нь энэ Монгол хүний эрүүл мэндийн асуудал бол маш одоо юм одоо ноцтой ийм байдалд байгааг манайхан бүгдээрээ мэдж байгаа. Тийм учраас энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хууль бол бүр одоо энэ монголчуудын эрүүл мэндийг цоо шин шатанд одоо гарах хэвээр ийм одоо ач холбогдол хууль байх хэвээр. Тийм учраас энэ дээр за ямар ч байсан одоо чамлахар чан гатг гэдэг энийгэ баталчихад одоо босд зөүлүүдийн баталт юм уу. Гэтэ 4 сарын 1-ээс хэрэгжих нь хэвэл надад амжихгүй санагдчихж байгаа. Яагаад тэгэхээр энтэй ч холбоотой маш олон журмууд хэлцэгдэн. Тэгэхээр бараг 7 сарын 1-ээр уг нь эцсийн хэлцүүлэг дээр ярьж байгаад энэ хэрэгжих хугацаагаа жоохон хойш нь тавих нь зүйтэй байгаамаа. За ер нь бол энэ нийгмийн эрүүл мэндийн хууль дээр нэг зүйлийг бол бид нар онцгой анхаарах хэрэгтэй. Одоо ингээд хүн өвдөгч өвдчөөд бүгдийн эрүүл мэндийн салбар руу ачаан дээр нь үүрүүлдэг энэ байдлаа бид нар болох хэвээр. Одоо салбарууд адилхан ачаа өргөх хэвээр. Зам тээврийн салбар, барилгын салбар, за одоо бусад ингээд салбарууд бол ачаа өргөх хэвээр. Тийм учраас энэ салбарууд тохой төр батлагдсан төсвийнхаа одоо тодорхой хувийг 1% гэдэг юм уу. Энэ ажилчдынхаа эрүүл мэндийг одоо сайжруулах энэ чиглэл рүү одоо тодорхой төсөв баталж уур сайн ажиллах хэвээр ма. Тэгээ яг хаа ажлын хэсэг дээр энд саран гэрэл гишүүн бол энэ ач холбогдлын нэлээд тодруулж оруулж өгсөн байна лээ. Өөрөөр хэл энийг нь хилэлцдэг дараа нь үндэсний зөвлөл энэ тайлангийн авч одоо аль салбар аль нь энэ чиглэл дээр одоо зөв ажиллаж байна уу, буруу ажиллаж байна уу тодорхой зүйлүүдийг бол энэ ажлын хэсэг бас тусах гэж оролцсон байгаа. Тэгэхээр ер нь бол энэ салбарууд дээр бас энэ ачаа өөрүүлдэг болохгүй бол өнөөдөр хүмүүсийн эрүүл мэндийн асуудлыг бүгдийн энэ эрүүл мэндийн салбар руу ингэж одоо өөрүүлдгийг одоо болох хэрэгтэй байгаамаа. Тэгээд ажлын хэсгээс нэг зүйлийг л энэ нийгмийн эрүүл мэндийн ажилтнуудын энэ байнгаараа гөрөх хэвэл тоо. За чин зэрэг сайд хариул. Ер нь хүн амын эрүүл мэндийг хамгаална гэдэг бол хоёр талтай асуудал гэж ойлгоод байна. Нэг тал нь бол эрүүл мэндийн тусламж үйлчлэг, нөгөө тал нь эрүүл мэндийн тусламж үйлчлэг. Эрүүл мэндийн тухай хуулинд ч гэсэн ийм хоёр харилцаа хоёр талтай ийм харилцаа гэдэг зохицуулсан байдаг. За харамсалтай нь бол сүүлийн жилүүдэд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн тухай хууль ирэх зорчинд бүрдээгүй. Эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн давангалаад эрүүл мэндийн тусламж үйлчлэгэндээ бид нар ач холбогдол өгөөд өвчлөсний араас нь одоо хөөгөөд яваад олон жил одоо явж ирсэн.
Тийм учраас бол энэ нийгмийн эрүүл мэндийн тусан зөвшөлтгөөний тухай гэсэн манаас салбарын одоо суурь одоо харилцаа зохицуулдаг анхдагч одоо хуультай болох зүйтэй гэж бол үзээд байгаа. Бусад орнуудын хөгжлийн туршлыг харахаа ч гэсэн тийм л юм байлээ шүү дээ. Ерөөсөө нийгмийн эрүүл мэндийн нийгмийн эрүүлэн анхан шатны тусан зөвшөлтгөөндээ хүн амынхаа эрүүл мэндийг хамгаалах үйлчилгээ тусан зөвшөлтгөөнийхэн дийлэнхийн тэндээ үзүүлдэг. Хөрөнгө санхүүгийн дийлэнхийг нь тэр энэ одоо шатныхаа тусан зөвшөлтгөөнд зарцуулд. Манайх бол үүний эсрэг яваад. Одоо бол бид нар нийгмийн эрүүл мэнд анхан шатны тусан зөвшөлтгөөнд хөрөнгө санхүүгийн дөнгөж нэг 20% зарцуулж байна шүү дээ. Тэр бол тэр энэ олон улсын хөгжлийн жишгийн хөгжлийн одоо энэ хамтлагын эсрэг бол яваад байна гэдэг. Хоёр дахь асуудал бид нар 3 жил ковидын сар тагталтаа тэмцэх гэж нэлийн бас дээр дөрөгөө ялтай ажилласан. Энэ ковид ч гэсэн биднэрт асар том одоо сургамж өгсөн гэж бодож байгаа. Ерөөсөө энэ ковидос сургамж авсан сургамжууд нийгмийн эрүүл мэндийн тусан зөвшөлтгөө хөгжүүлүүлэхгүйгээр бид нар цаашдаа энэ олон нийтийг хамарсан дэлхийн нийтийг одоо хамарсан ийм халдварт одоо өвчнө өрчин сэргийлэх ийм бэлэн байдал бол байхгүй байна гэдэг ийм одоо маш том одоо сургамж авсан бодож байгаа. Тийм учраас бол энэ нийгмийн эрүүл мэндийн тусан зөвшөлтгөөд албаны хууль одоо цаашгүй шаардлагатай байгаа юм. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр ажилладаг төрийн албан хаагчдын нийгмийн баталгаа толгойтой асуудлыг яах юм бэ гэдэг одонтийн гишүүн асуугаад байгаа. Эрүүл мэндийн тухай хуулиараа эрүүл мэндийн салбарын ажиллаж байгаа ажилчид төрийн албан хаагчдын нийгмийн баталгааны асуудлууд зохицуулагддаг. За мөн төрийн албан тухай хуулиараа бол нийгмийн баталгаа зохицуулагддаг. Хөдөлмөрийн одоо хуулиар бол бас одоо төрийн үйлчлэгэн албан хаагчдын нийгмийн баталгаа хөдөлмөрийн харилцаатай холбоотой асуудлууд зохицуулагддаг. Тэгэхээр бид нар энэ хууль бол нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр одоо ажиллаж байгаа албан хаагчдын нийгмийн баталгаатай холбоотой асуудлыг бусад одоо хуулинд байгаа заалтуудыг ийш нь оруулаагүй. Ерөөсөн төрийн албаны хууль, эрүүл мэндийн тухай хууль, хөдөлмөрийн тухай хуулиараа нийгмийн эрүүл мэндийн мэрэгжилтэн нэрийн одоо нийгмийн баталгааг нь хангана гэдээ ингээд оруулсан юм а. Энийг одоо бас хит одоо бас ерөнхий байна гэж ойлгож байна. Би бол хууль хит одоо ерөнхий болсон байна гэж бол бодохгүй л байгаа юм. Манай ч н одоо эмнэлгийн тусан зөвлөлийн тухай хуульгээд яг эмнэлгийн тусан зөвлөлийн үйлчлэгийг зохицуулсан тусаа бий таасан хуультай. Одоо нийгмийн эрүүл мэндийн хууль нь бол урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэхтэй холбоотой асуудал, дээр нь нөгөө өвчний хяналт, тандалт, сэргийлттэй холбоотой асуудал, гол нь нөгөө иргэний мэндийн босролттой холбоотой асуудлууд орсон учраас бол ерөнхий харилцаа зохицуулж байгаа шиг бас одоо ийм ойлголтууд бас байгаад байж магадгүй гэж бол бодож байна. За салбарын салбарт бол ачаал одоо өөрөхтэй гэдэг санал бол нэг баг. Ийм одоо зохицуултууд оруулж ирсэн. За нийгмийг бас бид нар гүшүү сайн ялгаж ойлгомоор юм байна. Хүн амын иргэдийн эрүүл мэндийн асуудлын агаарын бохирдол, орчны бохирдол бол асар их одоо сөрөг нөлөө үзүүлж байгаа нүн. А энэнтэй холбоотой асуудлуудыг энэ одоо хуулиар зохицуулахгүй мө гэдэг юм. А манай ч одоо бас энэ эрүүл ахуйн тухай хууль гэдээ бас бий таасан хууль байна. Энэ эрүүл ахуйн тухай хуулиар энэ орчны одоо бохирдол, агаарын бохирдолтой холбоотой энэ одоо харилцааны үүдээ зохицуулсан ийм бий таасан хууль бол байгаа маа. Тийм учраас бол нэг хууль болгож болгоогүй ингээд За жигжит сүрэнгийн чим мөрөнгөш асуулсан.